зөвхөн Гибралтараас алдахын хүчцгийг 1992 онд устдаж үгүй болсон төрөлзөлд багтааж өгчээ. Харин 1994 онд нэгэн уулчин Гибралтарын өндөр хавцлаас ганцхан ширхэгийг олж илрүүлэн хүлэмжид тарьснаар өдгөө Гибралтарын ургамал судлалын хүрээлэн тургаж байна. Хөх ногоон өнгийн савар хэлбэртэй энэ хүцэцэг доош дүүжлэгдэн ургах бөгөөд өөр бус цэцгийн адил давтагдшгүй өнгөтэй хамгийн сонирхолтой нь энэ цэцгийн тоосыг сарсан багвахаа хүртдэг юм байна. Зэрлэг байгальд барагтай бол харагдхаа болсон энэ цэцэг хаан ихтэй Филиппиний ойд үзэгдэх нь бий. 1884 оноос эхлэн нэн ховор төрөлд орулсан энэ цэцэг зэрлэг байгаад аль хэдийнэ байхаа болсон гэж зарим эрдэмтэд үздэг бол цөөн хід нь одоо ч байгаа гэж итгэдэг. Канарын арлаас гаралтай энэ цэцгийн тоосыг алир тусдаж үгүй болсон нарны бэлцүүхэй хүртээдэг байсан гэж үздэг байна. Судлаачид өөр ямар нэг амьтад энэ цэцгийн тоосыг хүртээж магадгүй гэж үзсэн боловч 2008 онд энэ судалгааг зогсоожээ. Магдгүй та шоколад цахирмаа гэж сонсон байх. Харин шоколад космос гэж дуулсан уу? Энэ цэцэг нь Мексикээс гаралтай бөгөөд аль 100 гаруй жилийн өмнөөс зэрлэг байгальд үзэгдэхэ болжээ. Харин 1902 оноос эхлэн ургамал судлаачид дахин түлжүүдгүй төрлийг нь клоны аргаар гарган авч хүлэмжид ургуулж эхэлсэн юм байна. Мэгнэмцэн 60-аад Коки Омоднаас анх нээж илрүүлсэн энэ цэцэг хүлэмжид ургуулхад хүндрэлтэй болох нь 1950-аад онд тогтоогдож устдаж үгүй болсон төрөлцөлд тооцогдчихэ. Хятад сарнайн төрөлд орхох энэ хүцэцгийг устсан гэж тэмдэглэснээс хойш бараг 20 жилийн дараа зэрлэг байхлаас олдсон гэдгээ. Хэдийгээр энэ цэцгийг ургуулхад тийм ч хэцүү биш боловч тун ховор цэцгэлдэг учраас асуудал үүснэ. Шри-Ланкийн зэрлэг байгальд элбэг тааралдах энэ цэцэг буддын шашинтнуудын бэлэгдэл юм. Энэ хүү цэцэг хэдэн жил нэг удаа шөнийн цагаар цэцэглэж үүр цахаас өмнө хатдаг юм байна. Сүнс цахирма зөвхөн ховор гэлтгүй тунж үзэсгэлэнтэй цэцэг. Хачирхалтай нэн цэцгийг 20 гаруй жилийн турш устдаж үгүй болсон төрөл тооцож байсан ч тун саяхан дахин ургуулж эхэлжээ. Хэдэн жилийн турш газар доор амьдрах чадвартай энэ цэцэг зөвхөн Кубын агаас олддог бол Флоридад өөр төрөл нь байдаг. Нэгэнтээ Европ даяар өргөн тархсан байсан энэ хүү цэцэг одоо зөвхөн Британд ургаж байна. Хамгийн сонирхолтой нь зөвхөн гольфийн талбайд л энэ цэцгийг ургуулдаг. 1917 оноос хойш дархан цацтай бүсэд тарих болсон шаргал, нил ягаан, саадгийн цэцгийн нэг ширхэг нь 50,000 ам доллар хүрэх тохиолдол байдаг. Хятадын тариачин Дин Гэгчийн анх олж нээсэн энэ хүцэцгийг дэлбэлж байгааг сүүлийн 1000 жил үтсэн хүн нэгч үгүй. Цагаан өнгөтэй сайхан үнэртэй энэ цэцэг тун жижигхэн бөгөөд энэтхэгийн домогт гардагчлан ирээдүйн эзэн хаан дэлхийд мөндэлсэн цагт дэлбэлнэ гэжээ. Домог ёсоор бол цэцэг 3000 жилд ганц удаа дэлбэлэх юм. Энэ цэцгийг нэрлсэн шинжлэх ухааны нэр байдаггүй бөгөөд Ютан Полио гэдэг санскрит хэлээр Девачангаас ирсэн цэцэг гэсэн утгатай юм байна. Амар Фавалиус нь авраг навчтай бөгөөд түүний дундаас том төрөө гарч ирдэг. Түүний үнрийг ялзарсан өндөг мууцан загас махны үнэртэй адилтгаж болохч үүнд нь тоос хүртээдэг шавьчнууд соронзон мэт татагддаг. 1878 онд Флоренцийн эрдэмтэн Суматрагаас ил ургамлыг анх нээжээ. Амар Фавалиус нь 40 жил амьдрах хугацаанд зөвхөн 2 удаа цэцгэлдэг юм байна.